Good morning. Одоо тэн төвөр нэг хит хийх ажилтай гээс бэлэн болоод би саяхан нэг project дээр ажиллаж гисэн. Тэр нь болохоор та нар миний өмнөх бичлэгнүүдээс харсан бах. Хар орон фестивальд хамтарч ажиллаж байгаа. Ер нь би ингээд газруудтай хамтрах ч юм уу надад ажлын санал орж ирэхэд би яг юу зордیں, юу хийдیں, миний зорилготой нийцдэг юм уу, нийцдэг юм уу гэдээ амар их тэрийг нь харж ордог. Тэгээ хар армын анх ажлын саналыг авчаад би яг анх тэр фестивалийн зохиолыг бичсэн хүнтэй уулзахгүй юу. Тэгээ ингээд фестивал гэдэг чинь зүгээр л ингээд нэг дуу хөгжмийн тоглолт биш болцсон юм байна. Тэгээ тэрийг надад айгуу гой тайлбарлаж өгөөд тэгээ фестивал чинь бас ингээд айгуу гой томорч өргөжж чадах юм бол нийгэмд хүртэл амар тийм сайнаар нөлөөлж болохоор зүйл юм билээ. Тэр зохиолыг бичсэн хүннийх нь зорилго нь надад яг Монголын залуучууд руу, Монголын ирээдүйн рүү чиглэсэн маш гоё гэгээлэг ийм үндсэн дээр сэтгэл дээр хийж байгаа болохоор надад тэр санаа нь маш их таалагдаад би тийм гоё зүйлийн нэг хэсэг басна амар баяртай байгаа. Playtime энэ жил явж чадаагүй би яг Балид байж таарсан. Тэгээ сүүлийн өдрийн явсан гэхдээ нэг гоё явж чадаагүй. Тэгэхээр би энэ жил хар орон дээр амар excited байна. Тэгээ би одоо хар оронд явахдаа ямар ч лээс нэг тийм Монгол үндэсний имийг шингээсэн. Гэхдээ яг өөрийнхөө стилтэй. Тэгээд хитрхийх биш. Гэтэ ямар нэг тийм гоё юм. Креатив юм бүрдүүлмээр юм гэх юм уу. Тэгээд бас ойр хотын төвөр гоё алхаагүй гадаа өнөдөр амар гоё алхаад. Цаамстай гарцгаа. Битээр юм гоё Монгол үндэсний хүсэндээ зүдэг юм хайгаад тэгээд олдчихгүй. This works. Намайг ойлгож байна уу та нар? Outfit check. Шилэг харуулъя. Address харуулъя. Тэг харуулъя. Okay. Хамтж байгаа. Энэ манай ээж бүр 90 онд өмсдөг гэсэн чаа. Энэ болохоор манай дүүгийнх. I got yuzu matcha. Энэ болохоор миний хувьд 10-аас 10 байна. Яа тэгэхээр гадаа амар халуун маа болохоор. Kiko Cam take over. There's a хоолойд жид жохоо кофе шоп дорч ирж суугаад тэгээд би одоо 7 цагаас фитингтэй. Тэгээд одоо хамт явах гэж байна. I'm sorry if you get kidnapped. Яашаа тавьж байгаа юм бэ? Харамын press conference болох гэж байна. Би анх удаа геймд оролцож байна. Hi. Одоо хар харуун фестивалийн энэ жилийн нэгэн онцгой chapter-ийн хөвлийн баг хурал болох гээд бид нэр догтлоод сууж байна. Энэ удаагийн хар харуун фестивалийнхаа онцлогийг анх удаа ингээ хүмүүс нэлээд дэлгэнгүй мэдээлэл хүргэх гээд тэгээд excited. Чамаа ингэдэг. Анаач юу гэдэг вэ? Өдөнтэй компаниг үздэг захирлан технологийн салбарт ажилладаг хэмэл аюун ухааны модель хөгжүүлэгч яг монгол хэл дээрээ буюу их хэл дээрээ хэмэл аюун ухааны өөрөө сурах боломжтой модель хөгжүүлсэн компани. Би яг хар хором дээр нөгөө нэг орсноос хойш амар олон гой гой хүмүүстэй танилцж байгаа. Тэгээд бас өөртөө чинь танилцсан аяа ба штэ. Би ч гэсэн. Ерөнхий зохион байгуулагч Snap Clean Coffee компаниг гүйцэтгэх захирал ноён гол. За би сая анхныхаа press conference-ыг дуусгачаад ирлээ. Амар сонирхолтой юм бол тийм нэг ингээд бүх мэдээллийн олон телевизэгдэг дуудаж агаад яг лүүдэлгэр өнгөө өөрсдийнхөө хийж бүтээгч байгаа юм ярьдаг. Би ч гэсэн айгуу сайн ойлголттой болж авлаа. Хар хором маань зөвхөн нэг хөгжмийн фестивал гэхээс илүү бас маш олон зорилттой зүйлсүүд хийж байгаа юм. Жишээлбэл нэг ticket нэг мод гэдэг төслийг хэрэгжүүлж байгаа юм байна. Тэгээд Монголд ингээд зөндөө олон модны тим төслүүд хэрэгждэг юм байна л да. Тэгээд тэр нь мод болох нь айгуу ховор байд юм байна. Хар хором төгөл гэж бүртэл нээх юм
юм байна. Тэгэхээр хэдүүлээ бас яг ингэж бичиж авч байгаа яг тэр нь яг тэгвэл болох нүггүй бас хамтдаа харцгаая. Хар хорин базар гэж нэгдэж байгаа гэсэн тэр нь болохоор одоо Монголд ялангуяа 100 ямар их ингээд аялал жуулчлал хөгжөөд ямар их гадаад хүмүүс ирсэн байгааг харж байгаа. Тэгээд зөвхөн гадны хүмүүст ч гэлтгүй бас ингээд монголчуудад зориулаад хар хорин базарыг Төв Цэнгэлтгийн урд 10 хоног ингээд хийж байгаа юм байна. Тэрэн дээр болохоор яг Монгол үйлдвэрлэл, Монгол ийм түүхий дээр хийсэн гар хийцэн зөөсүүд гэд маш олон тийм сонирхолтой худалдаа, Монгол хоол гэд иймэрхүү юмнууд болох юм байна. Гадны найзууд ирсэн ч юм уу, гадны одоо жуулчд ирсэн байх үедээ тийшээ дагуулж явуулвал яг гоо нэг тийм нэгдсэн сонирхолтой юм бас байж байгаа юм байна. Тэгээд таад маань бас тийшээ ороод үзээрэй гэж хэлмээр байна. Тэгээд би яг одоо хаана байгаа гэхээр би нөгөө нэг хар хормын 2 артист дээр ирсэн байна. Би энэ хоёроос ярилцлага авах хэвээр. Тэг гэрийнхэн доор нь ирсэн намайг одоо ирж аавна гэсэн. Тэгэхээр би жоохон төрцөн олж чаддгүй орцсон. Тэгээд зогсож ин. Гэхдээ намайг энэ зогсож байгаараа ирж аавь гэсэн. Хэдүүлээ тэгээд дунаа цам хоёртой танилцсан. Одоо л гэн энэ чинь гоё харагдав. Энэ ямар утгатай? Нина Крамиц. Нөгөө headliner. Энэ чинь хэдэн жилийн өмнө ирлээ? 3 жилийн өмнө. Яг 3 жилийн 6 сар ирсэн. Одоо ингээд 1 2 3 хэдэн юм скрин аа. За ингээ 9 скрин байгаа. 9, 10, 11, 12, 13 скрин байгаа. Ер нь бол ийм юу гэсэн үү? Curved гэсэн юм. Тэгээ энэ нь болохоор curved, яг зорилго нь болохоор яг нэг юм 3D эффект эндээс гаргаж ирэх зорилготой. Энэ болохоор зөвхөн нэг гэрлэн шүү дээ. Энээс гадна пар байгаа, бимнүүд байгаа. Хүний харах өнцөгт бүр ингээ багтахгүй дайцдаг. Утгагүй. Монгол хэлж байгаагүй тийм. Тийм. Энийг яг одоо ингээд төсөөлөхөд ботход амар амч яг очиод ороод яг дуун тавиад ингээд нүдээр харах юм бол бүр гал зурх юм байна. Төсөөлөхээр төсөөлөгдөхгүй байж бүр хитрхий томаа. Тонаа. Чиний ингээ өмнө нь хийжсэн юм чи хаалцчихлоо. Болно. Энэ бол илүү дэм жоохон баатарлаг нэг жоохон синематик талтай. Энэ ах гэхдээ үнэхээр л баатарлаг зэрэгтэй. Оо yes. Энэ дуу мөн ямар ч гоё зөгтөн энэ дэр. Би сая жимччээд тэгээ одоо найзтайгаа хамт 93 киналтын 10 жилийн ойд явж байна. Тэгээ бицэд олж байгаа гэсэн. Жохоо ядарсан. Жохоо. Define жоохон. We're at Shangri-La. Хөөе, чамайг танилцуулаагүй шүү. Hi. Ийм хөрх охин таньсан уу Монголд? Нөгөө тийм хараагаа. Тэгээ манай Bertie гэдэг найз бүртээ танилцуулсан. Тэгээ Bertie гэдэг зургийг хийж тавьчих. Таньж шоо. Bye. Welcome to Kiko Camp. Ингээ ажилласаа ороод ирэхэд ингээд хоол гэрт хийж явах үед амар гоё. Bye. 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 Хүй сайн уу? Хараа энэ болсон юм. Би одоо Төв Цэнгэлт хүрээлэн рүү базар руу явж байна. Хэдүүл одоо тийш хамт очиж үзье. Хар хорин базарыг зөрн ирсэн төмөн олон та бүхнийхээ үдшийн амрыг айлтгах мэдчилээ. Тэгш дүүрэн сайн сайхан өдөр хэмээгээ. Өнөөдөр чинь 8 сарын 11 заяа. Та бүхэндээ тэгээ 8 сарын 11-ний байдлаар
Тайз маань ямар байгааг харуулъя. Би одоо яг стадион дээр дотор байна. Надаагүй ирээ. Оо ямар хурдан гот юм. Энэ үе дэлгэцнүүд юм шиг хэдүүлээ очиж үзье. Хар харамч юм хаалга байдсан шүү дээ. Нэг тэр хаалга нь баригдана гэсэн. За тэгээд ямар ч байсан өнөөдөр та бүхэндээ энэ стадион дээр тайз нэг ямархуу харууллаа. 2 хоногийн дараа ирээд хэдүүлээ тайз нь яг ямархуу болохыг харцгаая. Яг энэ ингээд ирэхээр ч яг ч юм нэг бүхийн vibe орж ирээд байгаа хгүй. Баруун талын эмхтэйчүүд барилтвал яаж барилна гэж бодож байна. Ухаан санаагаар тэгэл эмэгтэй хүмүүс violent биш, violence-ыг сонгодог. Ухаан санаагаараа зөвөр шууд юм ярихгүй зөв шууд ингээд За чи За, let's do dance battle. юм тайлах хэвээр юу өсөд байгаа.